Цэндийн Дамдинсүрэн, 2 настай Ро. Дээшилж яваа Монголын, дэвшиж яваа Уугийн, дэлгэрч яваа Сүүгийн, өсөж яваа Рогийн нүд нь дүүрэг бөгөөд харавтар, тунгалаг толийн гэрэлтэй шүд нь хурц бөгөөд жижиг, цагаан лавайн өнгөтэй. Үс нь нарийн бөгөөд хархан, зөөлөн мэндэсийн ширхэгтэй, цөс нь бор бөгөөд хөрслөв, сайхан Монголын шинжтэй. Ариун тунгалаг ухаантай, аз завшаан ихтэй, алив хүсэл нь бүрдсэн амраг хөөрхөн дүү минь. Ангайхайн чинээ амандаа алим өмхийд бувалзана, аягийн чинээ гэдсээ амтад жимсээр дүүргэнэ. Толинд байгаа дүрстэйгээ тоглон инээн наадна, дохойн чинээ биеэрээ бүжиг хийх гээд тэвхцэнэ. Аятай харагдсан бүгдийгээ ай гэж дуудана, аав ээжээ харахдаа ааваа маамаа гэж байна. Балга хүрэхгүй шүлийг барж ядан ууна, өмх хүрэхгүй махыг үлтэлж ядан идэнэ. Үдээс үдэш болтол үүргэлж бүр ядарчхна, үргэлж юм оролдсоор нойр нь бүр хүрчихнэ. Тэнд энд гишгэсээр тэнтэр түнтэр явна, твдэж яарч явсаар тээглэж бүдэрч ойчино. Бөгтөгнөж байгаад мөлхөнө, бондгонож байгаад босно. Муу муу гээд заана, хош хош гээд хараана. Боргоцой гараар сарвайгаад боов боов гэж бархирна, үхэхгүй бол уйлж гарна, уйлаад унжаад ирэхлээр нүүр нь улайн үрчийгээд, нүд нь онийн гурвалжлаад, нулимс нь ундран дуслаад, нус нь бөнжигнөн гоожоод. Бие чадлаан шавхаад бия бия гэж бархираад аав ээжээ маажлаад аргад чавхий гордино. Ирээн Мираныг харуулбал ингэж уйлахаа больчихно, ээж нь аваад аргадвал мэмэ хөхөөд тайвширна. Дохойн чинээ биетэй, ханцуйн чинээ дээлтэй, бээлийн чинээ малгайтай балчир нялх дүүгүй минь аавдаа алт болсон, ээждээ сувд болсон энхрий булбарай бие нь эсэн мэндээр хүмүүжиг, бага жаахан бие нь батжин сайнаар торник, бадам лавхай цэцэг мэт бадран сайнаар дэлгэрэг. Ай хөөрхий Роо минь, эрэгтэй хоёрын дээр, эмэгтэй гурвын хамт тааруухан таван дүүтэй болоорой. Хуучин цагийн сүүлд, хувьсгалт цагийн эхэнд, харанхуй үеийн өнгөрөхөд, гэгээн замын нээгдэхэд тохиолдож төрсөн зол байна. Олонний үзэх гайхамшиг байна. Эрдмийг сурах завшаан байна. Энхжин жаргах заяа байна. Аривдах шинийн сар шиг, дэлгэрэх хаврын цэцэг шиг өдөр бүр өсөж байгаа, цаг бүр чадалжиж яваа эрхэм янаг дүүдээ захих захиа, хэлэх үг, заах сургаал, бэлэглэх ерөөл минь 10 шахам наснаасаа А Б-гээ холбосоор ахих шатаа дамжаарай, 15-ыг нийлүүлсээр дөхөх замаа олоорой. Бих цаас учруулсаар бичгийн эрдмийг сураарай, эрдэм ажлыг хосолсоор эрхэм гавьяаг байгуулаарай. Хоёр хүрээгүй нялхдаа туурайт морины давшгүй, тураг шувууны дэвшгүй түмний газар хүрчижээ. Гар нь ганзганд хүрвэл гадаад далайг туулах байх, хөл нь дөрөөнд хүрвэл хөрст дэлхийг тойрох байх. Ээх хөөрхөн Роо минь, аэропланаар энд тэнд нисэж, галт тэргээр газар бүр зугаацаж, газар усны гайхамшгийг үзээрэй. Түүнээс Монголдоо буцаж төв журмаар явж, төвшин голомтыг байгуулж, түгээмэл эхээр жаргаж, таван ханатай гэр барьж, тал дүүрэн мал бэлчээж, 100 адуу ууландаа хурааж, мянган хонь гаднаа хотлуулж, тогоо дүүрэн сүү хөөрүүлж, дорх дүүрэн өрөм хурааж, суулга бүгдтэй тараг бүрж, сав бүгдтэй аарц шүүж, шинэ ааруул хүүдийгээр гаргаж, шилдэг айраг хөнөгөөр сүгнэж, шимийн архи аягаар бялхуулж, шингэн зөөхий хувингаар уудалж, аав ээждээ өргөн дэвшүүлж, ах дүүдээ өгөн хүндэлж, халуун зуураа найрлан цэнгэж, харь олныг цочлон хуримлаж, эцэг өвгөдийн сайшаалыг сонс, эмэгд хөгшдийн ерөөлийг дуул, ард олондоо их тус бол, амар жаргалыг ихээр эдэл. Хүүхдийн контент YouTube суваг уншиж бэлтгэв. 2026 оны 2 дугаар сар..